Үзэгчтэй бүхний хорионы ямар амгалан айлтгий сайхан амарцгааж байна уу? Монгол Улсаа хөгжүүлэн өрөөтэй TV5 телевиз тодорхой нэг төр хилцүүлэг өрнүүлдэг топ сэдв тусгай баярын дугаараа эхлэхэд бэлэн боллоо. За маргааш 9-р сарын 1 ерөөсөө бидний баяр. За 9-р сарын 1-ийг тэгсэн ядан хүлээдэг. За зуны зугаатай өдрүүд ард үлдэж, намрын налгар өдрүүдэд халаагаа өгч байна. Тийм учраас маргааш 9-р сарын 1-ийг эхлэх гэж байгаа учраас энэ удаагийн дугаараа бид бас хичээл эхлэхэд бэлэн үү гэсний төр ярилцахаар тусгай дугаараа эхлүүлж байна. Ингээд сая энэ удаагийн тусгай дугаарыг маань нээж за хүүхдийн найрал дууны уралдааны нийслэлийн хошин аварга за олон улсын найрал дууны уралдааны гран-при шагналт нийслэлийн ерөнхий боловсролын лаборатори Эрдэнэ өрөө цогтбор сургуулийн найрал дууны ундраг хамтлаг бас айдуугаа өргөлөө. Ингээд бяцхан дүүнэртэй сурлагын өндөр амжилт хүсье. За ингээд олныг бол нур шаад студид хүрэлцэн ирсэн зочтой үзэгч та бүхэнд танилцуулъя. За энэ удаа
хичээлийн шинжил эхлэхэд бэлэн үү гэсэн тов сэдв нэвтрүүлгийн маань тусгай дугаарт боловсрол сонирхлын спортын яамны сургуулийн өмнөх боловсролын бодлогын газрын дарга Дууламжав. За мөн боловсрол сонирхлын спортын яамны ерөнхий боловсролын бодлогын газрын дарга Нэмочир. За мөн боловсрол сонирхлын спортын яамны дээд боловсролын бодлогын газрын дарга Амар Жаргалан. За мөн нийслэлийн боловсролын газрын дэд дарга Дашдамбирал нар хүрэлцэн ирлээ. За мөн үзэгчдийн хамаан суудалд боловсролын зээлийн сангийн захирал Ариун Жаргал. За мөн нийслэл үйл ажиллагаа явуулдаг ерөнхий боловсролын сургуулиудын захирал, за нийгмийн ажилтан багш нар, за мөн сурагчдын төлөөлөл хүрэлцэн ирсэн. Та бүхэнд талархнаа илэрхийлье. За өнөөдөр 8 дугаар сарын 31 маргааш 9 дугаар сарын 1 9 дугаар сарын 1 хүн болон нут хэсгийн ядан хүлээдэг. Тэгэхээр 2018-аас 2019 оны хичээлийн шинжил эхлэхэд бэлэн үү гэдэг асуултаар энэ удаагийн тусгай нэвтрүүлгээ эхэлж байна. За юуны өмнө энэ нэвтрүүлэгт орж оролцож энэ нэвтрүүлгийг зохион байгуулж байгаа та бүхэнд шинжилгээний талархал илэрхийлье. Мөн хүрэлцэн ирсэн нийт хүүхдүүд багш нартаа бас хичээлийн шинжилгээ мэндийг төвшүүлье. 2018-аас 19 оны хичээлийн жилд Монгол улсын хэмжээнд 1443 цэцэрлэг төрийн болон төрийн бус өмчийн цэцэрлэгт 260 орчим мянган хүүхдүүд бүртгүүлээд цэцэрлэгтээ явахд бэлэн боллоо. За төрийн болон төрийн бус өмчийн 814 сургуульд 597.2 мянган хүүхэд бас хичээлийнхаа бэлтгэлийг хангаад маргааш аав ээждээ хөтлүүлээд хичээлийнхаа шинжилгээ нээлтэнд оролцоход бэлэн болсон байна. За мөн төрийн болон төрийн бус өмчийн 95 ихтэй сургуульд 15,500 гаруй оюутан бас элсэн сурцахад бэлэн болсон. Маргааш бол Монгол улсын хэмжээнд нийт ерөнхий боловсролын сургуулиуд цэцэрлэгүүд маань аль бие ёсоор нээлттэй хийж 9 сарын 3-нд нийт ихтэй сургуулиуд маань аль бие ёсны нээлттэй хийж үйл ажиллагаа эхлүүлэхэд бэлэн болсон. За амар сандраад хэлэх зүйл аа. Тэгэхээр ихтэй сургуулиудын хувьд ч гэсэн муу ялгаагүй. Ер нь манай дэд боловсролын байгууллагад 150 гаруй мянган оюутан залуу суралцдаг. За энэ өнгөрсөн хичээлийн жил 35 мянга гаруй залуучууд төгссөн. Энэ хичээлийн жил мөн 30 гаруй мянган залуучууд оюутан болж сургуулийн басгыг алхан ороход бэлэн болоод байна. Бяцхан иргэд маань бэлэн. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагын хувьд бол энэ хичээлийн жилд бол нийт шинээр 26 цэцэрлэг үйл ажиллагаа явуулахад бэлэн болоод байна. Улсын төсвийн хөрөнгөөр баригдсан байгаа. Мөн төрийн бус өмчийн 14 цэцэрлэг үйл ажиллагаа явуулахад бэлэн болоод байна. Тэгээ мөн манай сургуулийн өмнөх боловсролын байгууллагын үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэхэд бол байгууллагын цэцэрлэгүүд нэлээд бас өргөн хүрээтэй оролцож байна. Мөн хүүхд харах үйлчилгээнд бол нийт 439 хүүхд харах үйлчилгээний төвд бол 4952 хүүхэд хамрагдах боломжтой болоод байна. Нийслэлийн хэмжээнд хичээл эхлэхэд бэлэн үү? За сайн байцгаана уу та бүхний өдрийн мэндийг хүргэе. За нийслэлийн хэмжээнд бол төрийн өмчийн болон төрийн бус өмчийн нийлсэн 670 цэцэглэл үйл ажиллагаа явуулахад бэлэн болж байна. Мөн төрийн болон төрийн бус өмчийн 251 сургуулиуд хүүхдээ хүлээж авахд бэлэн болсон байгаа. Энэ хичээлийн шинэ жилийн гол зорилго гэвэл яамнаас ямар бодлого барих вэ? Ямар зорилт дэвшүүлж байгаа вэ? Тэгээ боловсрол сонирхлын спортын яамнаас бол энэ жил суралцагч нэг бүрийн суралцлагын чанарт агц гаргая гэж тодорхой гол бодлого үйл ажиллагаа ийшээ чиглүүлж ажиллана. Тэгэхээр Монгол улс бол яг дэлхийн улс орнуудтай харьцуулахад бага болон суур боловсролын хүртээмжийн хувьд бол харьцангуй өндөр. Хэдий хүчин чадлын хувьд бага байгаа ч гэсэн байгаа хүчин чадалтаа тааруулаад бид нар бага суур боловсролтой нийт хүүхдийнхээ 98.6%-ийг хамруулад байна. Энэ хичээлийн жилд бид яг багш нар нэг өрийнхаа сургалт хүмүүжлийн үйл ажиллагааг удирдан чиглүүлэх заагаар зөв хөгжүүлэх чиглэлээр онцгойлон анхаарна. Энэ чиглэлээр удирдлагын менежментийг нэлээд сайжруулж ажиллах ийм зорилтуудын хүрээнд суралцагч нэг өрийнхөө сурлагын чанарт ахиц гаргая гэсэн ийм зорилго төвшүүлж ажиллаж байгаа. Энэ хичээлийн жилийн онцлог гэж байна уу? За энэ хичээлийн жил бол анх 12 жилийн тогтолцоон шилжээд бүрэн 12 дугаар ангид бүрэн суугаад төгсөж байгаа анхны 12 жил байгаа. Өөрөөр хэлбэл анги алгасаагүй гэдэг юм ингээд. За энэ ч утгаараа энэ жил бол бид нэр 12 дугаар ангийн хөтөлбөр яг бүрэн хэмжээний хөтөлбөртөө 12 жилийн бүрэн хэмжээний сурах хүчтэйгээр энэ жилийн хичээлийн жил бол эхэлж байгаа. Энэгээр их онцлогтой. За мөн 2018 оны 6 дугаар сард багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг улсын хуулиар баталсан. 2019 оны 1 сарын 1-ээс багшийн хөгжлийн дэмжих тухай хууль хэрэгжиж эхлэх юм гарааны жил байгаагаар онцлогтой байна. Дэд боловсролын спортоос онцлог зүйл байх уу? Дэд боловсролын салбарт энэ жилийн хувьд тавьж байгаа хамгийн чухал зорилт бол бид нар сургалтын байгууллагын үйл ажиллагааны
удирдлага зохион байгуулалт менежментийг сайжруулна гэсэн ийм зорилт тавьсан. Тэгээ өчигдөрхөн бид нар одоо Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүх төрийн бос өмчийн бүх ихтэй сургуулийнхаа захирлуудад зориулсан бүтэн өдрийн сургалтыг зохион байгууллаа. За энэ сургалтын дээр бид нар одоо удирдагч таны манлайллаас энэ боловсролын чанар хэрхэн хамаарах вэ гэдэг энэ чиглэлээр ярьсан. За дээрэс нь бид нар энэ соёлыг энэ салбарт одоо байгууллагын соёлыг хэрхэн бий болгох вэ гэдэг ийм үйл ажиллагаар манай дэд боловсролын салбар үйл ажиллагаагаа эхлүүлж байна. За бид нар 3 төвшөнтэй зорилт тавиад байгаа. За нэгдүгээр зорилт нь болохоор ер нь суралцагчид ер нь сургалтын чанарын амжилт гэдэг бол нэгдүгээр хувь хүнээс өөрөөс нь хамаарна. Манай оюутан залуус болгон өөрөө идэвхтэй хариуцлагатай байх энэ чиглэлийн зорилтыг тавьж байна. За хоёр дахь зорилт маань болохоор энэ хөдөлмөрийн зах зээл дээр хэрхэн нийцсэн ур чадвартай мэрэгчлэн гаргах вэ гэдэг дээр бид нэр хөтөлбөрөө сайжруулах, энэ хөтөлбөрийн явж байгаа үнэлгээнийхээ аргачлалыг шинжилнэ гэсэн ийм зорилттой. За гурав дахь нь бол түрүүний хэлсэн үйл ажиллагааны менежментээ сайжруулах гэсэн ийм зорилтуудыг тавьснараа онцлог жил байж байгаа. За мөн одоо 9-р сард бид нэр их сургуулиудыг судалгааны чиглэлээр хэрхэн хөгжүүлэх вэ гэсэн үндэсний хөтөлбөрөө батлуулахаар бэлэн болгоод байна. Сургуулийн өмнөх боловсролын тухайд За сургуулийн өмнөх боловсролын салбарын хувьд бол энэ хичээлийн жилд бол яг одоо нийт сургуулийн чамдыг ахис гаргахын тулд бол нийт хөдөө орон нутаг болон 21 аймаг 9 дүүргийн сөөв хариуцсан мэрэгчлэн цэцэрлэгийн арга зүйч нарын донд бол бага насны хүүхдийн хөгжил сургалтын арга зүй гэсэн сэдвээр 200 арга зүйчийн хүрээнд сургалт зохион байгуулсан байгаа. Мөн одоо энэ хичээлийн жилд бол бид нар бол сургуулийн өмнөх боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах одоо энэ хуулиндаа бол байгууллагын одоо цэцэрлэг байгуулах, эрх зүйн орчин бүрдүүлэх, хүүхд тарах үйлчилгээний эрх зүйн орчин бол иж бүрэн одоо эрх зүйн бичиг баримтыг бүрдүүлээд байна. Энэ л захин бүртгэл хийгдлээ тийм. За Улаанбаатар хотын хувьд бол захин бүртгэл явагдсан байгаа. Захин бүртгэлээр бол нийт одоо 90 гаруй мянган хүүхдийг захин бүртгэлд хамрагдсан байгаа. Нийслэлийн боловсролын дарга хэлэх үү те. Одоо за нийслэлийн боловсролын газрын зүгээс бол Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал, Монгол улсын боловсролын тухай багц хуулиуд, Монгол улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр, нийслэлийн засаг даргын тамийн газрын мөрийн хөтөлбөр болон одоо төрийн захиргааны төв байгууллагынхаа гаргасан хичээлийн жилийн зорилтод уялдуулан бас нэг 19 зорилт бүхий зорилтуудыг дэвшүүлсэн байна. За энэ дөр бол мэдээж нийслэлийн боловсролын салбарыг бол цогцоор навж үзсэн, мэдээж багшийн хөгжлийг дэмжих чиглэлээр тодорхой залтууд, байгууллагын хөгжийг дэмжих чиглэлээр, хүүхдийн хөгжлийг дэмжих чиглэлээр, сургалтын ээлтэй аюулгүй орчин бүрдүүлэх чиглэлээр түрүүнд өртсөн сургалтын бас чанарыг ахиулах чиглэлээр бол энэ заалтуудыг бол ер нь цогцоорно гэж тусгаж өгсөн байгаа. За энэ дээр бол нэмээд нэг онцлог зүйл хэлэхэд бол энэ жилд бол бас их хэлний боловсролыг дэмжих чиглэлээр бол энэ зорилтуудаар тусгаж өгсөн байгаа. Энэ жил бас одоо нийслэлд зарим их сургууль маань одоо хичээлийн шинжилгээтэй одоо яг үе даалгаа нээж чадахгүй нэ гэх хэмжээлүүд байсан те. Тэр одоо яг хичнээн зарим сургуулийн үйл ажиллагааг хаалаач гэдэг юм мэрэгжлийн хэмжээс тийм хэлэлүүд өгдөөд байсан. Тэгэхээр үзэгч бас тийм мэдээлэл өгөөч таад. За 2018 оны төсөвт хөрөнгөн шийдснээр бол нийслэлийн хэмжээнд бол 3 сургууль 13 цэцэрлэг бол одоо шинээр буулгаж баригдаж байгаа. Энэхүү сургууль цэцэрлэгүүдийг бол мэдээж одоо сургалтын үйл ажиллагаа алдагдуулахгүй байх нөхцөлийг бол хангаж одоо харьяалах ойролцоох сургууль цэцэрлэг нэгдүгээрт хоёрт бол мэдээж анги танхимын хүрэлцээнд нь тулгуурлаад холбогдох юмуд нь бол одоо хүүхдүүдийг бол байршуулан суралцуулж байгаа. Энийг бас нийслэлийн боловсролын сайтн дээр бол нээлттэй хэл тавьсан байгаа. Үнийг бас дүүргийн боловсролын хэлц тухайн сургуулийн захиргаа нь бол эцэгчүүд мэдээлээд хэвийн үйл ажиллагаа эхлэх. За үүнээс гадна бас энэ цаг уур орчинтой холбоотой борооны бороо их орсонтой холбоотойгоор зарим засварын ажлууд бол хойшлогдож, зарим цэцэрлэгийн дээврээс ус хоожих гих мэт бол асуудлууд гарсан байна. Тэгэхээр энийг бол одоо хичээлийн хуваарьт нь өөрчлөлт оруулах талаар бол одоо боловсролын яамтай яриад шийдвэрлээд явж байгаа. Зарим одоо тэгвэл нөгөө хичээл нь эхлэхгүй өөр сургууль руу шилжиж сурах боломж нь байгаа юм байна тий. Ойролцоо. Тэр нь бол зохион байгуулалт шинээр буулгаж барьж байгаа сургуулиуд бол зохион байгуулалтаа хийцэн. Гэхдээ хичээл нь эхлэх боловч одоо засварын ажил зарим нэгэн хүндрэлээс болоод одоо үйл хэлэг хойшлох 9 сарын одоо 3-нд нэгэндээ эхэлж чадахгүй сургууль цэцэрлэгүүдийг бас яриад шийдвэрлэж явж байгаа. Цэцэрлэгүүдийг одоо захимаар бүртгэсэн шүү дээ. Энэ жилийн тухайд бас янз бүрийн гомдолч юм санал хүсэлт гарсан уу? За цахим урд өмнө бол эцэг эхчүүд хүүхдүүдэд цэцэрлэгт бүртгэх гэдэг том асуудал байсан. Хонон өнжин очролдог, дээрэс нь гараар суглаа явуулдаг. Энэ бас эргээд хадалт төрүүлдэг. Энийг бол одоо цогцоор нь шийдвэрлэх зорилгоор өнгөрсөн хичээлийн жилээс бол эхлээд бол цахим бүртгэлийг бол явуулсан байна.
Өнгөрсөн хичээлийн жил бол зөвхөн 2 настангуудыг цахимаар бүртгэж ирсэн бол энэ жил бол одоо нийслэлийн боловсролын газар, нийслэлийн мэдээлэл технологийн газартай хамтраад одоо цэцэрлэгийн насны одоо 2-5 насны бүх хүүхдүүдийг бол цахим бүртгэлийг бол явуулсан. Одоогоор энэ жил ямар нэгэн гомдол санал ирээгүй. Эцэгчүүд мань бол одоо сэтгэл ханамжтай, нөгөө талаас бас багш ажил цэцэрлэгийн удирдлагууд ч гэсэн энд бас их таатайгаар хүлээж авч байгаа. Энэ жилийн жилд сургагчид шинжлэгдсэн зүйл байх уу? Одоо бүх сургууль дээр сургагчид очсон байх уу? Тий, энэ хичээлийн жилд бол ер нь бол Монгол Улсын хэмжээнд 180 нэр төрлийн сургагч хэрэглэгдэж байгаа. За энэ хичээлийн жилд бол бид нэг 97 орчим нэр төрлийн сургагчид дээр нөхөн хангалтын үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. 1.6 сая хувь хэвлэгдсэн. Энэ бүх сургагчид бол одоо аймаг орон нутгуудаа хүрэгдээд одоо хүүхдүүд намын санхаараа дамжаад 1-5 дугаар ангийн хүүхдүүд бол 100 намын санхаараа дамжуулаад дунд ахлагын хүүхдүүдийн бол 40% нь сургуулийнхаа одоо үндэс бүхөө хамрагдана. За нийтдээ нэг 24 нэр төрлийн сургагч шинээр зохиогдож хэвлэгдээд явж байгаа. За энэ 23 нэр төрөл нь бол ерөнхий баг дунд боловсролын сургагчдад зориулсан. За 23 дотор 2 нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулагдсан. За нэг сургагч нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн багшд зориулсан ийм сургагчдууд бол бүх үйл ажиллагаа хийвэн явж байгаа. Энэ шинэ жил нэг сургалтын хөтөлбөрт өөрчлөлт орох болов. Нөгөө эрүүл мэндийн хичээл шинээр орж ирж байгаа. Тий, сургалтын төлөвлөгөө бол шинээр батлагдсан. Энэ сургалтын төлөвлөгөө шинээр батлагдсантай холбогдол эрүүл мэндийн хичээл энд бас одоо сургалтын төлөвлөгөө шинээр орж ирж байгаатай холбогдуулаад өөрчлөлт орсон. За дээрэс нь 12 жилийн хөтөлбөр бүрэн хэрэгжиж эхэлж байгаатай холбогдуулаад 12 дугаар ангийн сургалтын төлөвлөгөөнд бол шинээр батлагдаж байгаа гэж ойлгож байна. Гэхдээ энэ сургалтын төлөвлөгөө бол цоо шинээр батлагдж байгаа гэхээс илүүтэйгээр бид нэр одоо нэг 12 жилийн тогтолцоон шилжсэн энтэй холбоотой бол цөм хөтөлбөрийг хэрэгжүүлж гисэнтэй холбогдуулаад за ахлагын сурагчид мэрэгжлийн сонголттой аль болох өөрөө ирээдүйд одоо хүсэж байгаа мэрэгжлийг сонгох энэ чиглэлд нь одоо чиглэсэн ийм 630 цагийн сонголттой ийм сургалтын шинэ төлөвлөгөө батлагдсан байна. Дөрөв төвцөл бүгд байх. Ер нь бол яг боловсрол сошиалчны спортын яамнаас дөрөв төвцний зах зээлийг хуваарлдаггүй, яг энэ одоо үнийг тогтоодог, борлуулалтанд ер нь оролцдоггүй. Гэхдээ орон нутгийн боловсролын байгууллагууд бол одоо нэг цэгийн үйлчлэгээ, үжиглэн худалдаа зохион байгуулах байдлаар иргэд эцэгчүүдтэй бол ойртож үйлчилдэг. Ер нь бол боловсрол сошиалчны спортын яам, хүн сүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэр яам хамтраад цаашдаа дөрөв төвцний чанар цаашлаа бүр стандарт тогтоох чиглэлээр энэ дээр нэлээдгүй хамтарч ажиллаж байгаа. Та нар нэмж байна. Энд одоо ерөнхий боловсролын сургуулийн сурагчид мөн одоо шинээр оюутан болсон залуучуудад зориулж бас нэг 3 зүйлийг онцлоё гэж бодлоо. За нэгдүгээр гэх юм бол манай хүүхдүүд ер нь би яг ямар ажил мэргэжилтэй болох вэ гэдэг тал дээр мэдлэг мэдээлэл нэлээд дутмаг байгаа ийм одоо судалгаа байдаг. За тийм учраас манай яам Монгол Улсын их сургуулиас маань санаачлаад сурагчдад, залуучуудад ажил мэргэжлийн чиг баримжаа олгох гэдэг ийм үйл ажиллагааг эхлүүлж байгаа. За энэ жил яг энэ чиглэлийн мэргэжилтнийг бэлтгэх анхны элсэлтийг Монгол Улсын их сургууль дээр авч эхэлсэн. За сургуулиудынхаа нийгмийн ажилтнуудаар дамжуулаад энэ жилээс бид нар та ирээдүйд хэн болох вэ, ямар мэргэжил сонгох ёстой, энэ ямар мэргэжлүүд байдгийм бэ гэдэг энэ чиглэлийн мэдээллүүдийг өгөхөөр бол ажиллаж байна. За оюутан залуучуудад өгөх бас нэг мэдээлэл бол бид нар боловсролын зээлийн сангийн үйл ажиллагааг өнгөрсөн 5 дугаар сарын 1-ээс эхлээд шинжилж нэг талаасаа иргэнлэг, нөгөө талаасаа нэлээд юм хариуцлагажуулсан ийм одоо тогтолцоор шилжиж байна. Өөрөөр хэлэх юм бол өмнө нь одоо зээл авах байгаа хүүхдүүд хамтран эзэм зээлдэгчтэй, барьцаатай, хүүтэй ийм байсан бол одоо ямар ч хөөгүй, ямар ч одоо барьцаагүй, хамтран зээлдэгчгүйгээр зөвхөн оюутан та сайн л сурч чадах юм бол тэр одоо үр дүнгээр чинь одоо үрдэнд нь тавьсан шалгуураар зээлийг олгож эхэлж байна. Одоо шинэ оюутан болж байгаа хүүхдүүд бол 600-аас дээш оноо авсан. Элсэлтийн ерөнхий шалгалтын дээр хуучин сурагчид оюутнууд бол 2.8-аас дээш голч дүнтэй суралцж байгаа бакалаврын оюутнууд 3.2-аас дээш голчтой сурж байгаа магистр, докторийн оюутнууд бол зээл авах боломж нь бол нээлттэй болсон байна. Гэхдээ энэ маань бас тодорхой шалгуур юунуудыг давна. Өөрөөр хэлэх юм бол яг ямар мэргэжлэр сурж байна, ирээдүйд Монгол улсад хэрэгцээтэй мэргэжлэр сурж байна үгүй юу? Тэр сургууль хэдэн оюутантай бэ гэдгээс хамаарч бас квотууд хуваарлагдсан байна. За 3 дахь зүйл нь бол одоо бид нэр энэ оюутан залуусыг орлоготой байлгах тал дээр нь орлоготой оюутан хөтөлбөрийг өнгөрсөн жилээс хэрэгжүүлж эхэлсэн. За орлоготой оюутан хөтөлбөрийн хүрээнд бол өнгөрсөн жилийн байдлаар 9,000 орчим залуучууд ажлын байранд зуучлагдсан, 6,000 гаруй оюутан залуус цагийн хөдөлмөр эрхлэлтэнд одоо эрхэлсэн гэсэн ийм баримтууд байгаа. Тэгэхээр энэ хичээлийн жил бол оюутан таны өөрийн хүчин чармаалтаас одоо хариуцлагаас ихээхэн хамаарах нэ гэсэн ийм одоо мэдээг бас хэлээ да. Боловсролын яамны тухайд одоо энэ жил тусгай хэрэгцээт боловсрол шаардлагатай хүүхдтэй ажиллах
багш нарыг бэлтгэх гэд нэлээд бас анхаарал хандуулсан зүйл ажиглагдаад байгаа тийм. Тий, багшийн мэрэгчлэн дэвшлүүлэх институттэйгээ хамтраад энэ жил анх удаа дотооддоо бид нар хөгжлийн бэрхшээлтэй энэ тусгай сургуулиуд тусгай цэцэрлэгүүдэд ажиллаж байгаа нийт багш ажилтан 420 гаруй хүнийг дотооддоо бас мэрэгчлэн дэвшлүүлэх чиглэлээр сургалтыг зохион байгуулсан. Энэ дээрээ бол гадаадын экспертүүд дотоодын үндэсний зөвлөгөөдөө авч ажиллуулад энэ мэрэгчлэн дэвшлүүлэх ажлыг бас дотооддоо эхлүүлсэн. Дээрээс нь бас сүүлийн жилүүдэд баг 20 гаруй жил одоо гадаадын ихтэй сургуулиудад энэ тусгай мэрэгжлийн багш нарыг бас бид нар бэлтгэж чадаагүй байсныг энэ жил яг боловсрол сургуулийн спортын яам өөрөө бүх зардлыг хариуцаад дөнгөж өчигдөр урагшлагын 10 оюутныг Ирхүү хотод одоо бакалавр магистрийн зэрэг төвшөнд сургахаар ингэж явууллаа. Тэгээ өмнө нь бол яг хуу энэ чиглэлээр оюутан сурах гэж явдагч одоо явцын дунд мэрэгчлээс ойлдог өөр мэрэгчлэл сонгодог ийм тохиолдлууд байсан бол одоо бидний ингээ хариуцаад явуулж байгаа оюутнууд бол 2.5 жилийн хугацаанд сураад эргэж ирээд их орондоо ажиллаад энэ чиглэлээр бас дотооддоо мэрэгчлэлтэй боловсон хүчин бэлтгэх чиглэлээр бид нар туслаад ажиллана. Дээрээс нь мөн энэ Оросын холбооны улсын одоо энэ туршлагыг одоо энэ тусгай мэрэгжлийн сургуулиудад ажиллаж байгаа эмчнэртэй бас одоо туршлага судлуулах зорилгоор 6 эмчийг бас бид Ирхүү мужид туршлага судлуулахаар явууллаа. Тэгэхээр энэ нөхөн чиргээх чиглэлийн сургалт дадлогын туршлагыг бас газар дээр нь очиж үзээд ингээд бас задлаг туршлага хөрвүүлээд их орондоо ирж бас туршлагаа түгэх ийм ажил зохион байгуулагдаж байгаа. За эсэлтийн ерөнхий шалгалт одоо нөгөө энэ жил 12 дугаар ангиараа бас одоо явж байгаа хөтөлбөр явж байгаа онцлог байна шүү дээ. Энэ жил. За тэгээд эсэлтийн ерөнхий шалгалт бас байдаг. Энэ жилийн тухайд 2 аймагт туршсан тий. Тэр нэг шууд засалтыг тий. Одоо энэ жилээс бүтэн хэрэгжүүлнэ гэж ойлгож байгаа. Ер нь бол бид нар олон улсын донор байгууллагуудтайгаа хамтраад энэ шууд засалтыг зохион байгуулах хүрээнд энэ тест уншдаг машиныг бол ерөөхдөө бүрэн хэмжээнд нь одоо жишээлбэл бид нар Дэлхийн банкны шугамар нэг 26 машиныг аваад одоо бэлэн болгоцсон байна. Одоо Азийн хөгжлийн банкны шугамар дахиад 50 машиныг ингээд авчих юм бол ерөөхдөө эсэлтийн ерөнхий шалгалтын засалт шууд явдаг, оноо шууд гардаг ийм бүх боломж одоо нөхцөл хангалтж энэ бэлтгэл ажлыг бол 2018 оноос 19 оны хичээлийн жил бол энэ бэлтгэл ажил бүрэн хангагдана гэж ингэж харж байна. Сая бол 2 аймагт турсан. 2 аймагт ховд бол бон Эрдэнэт аймагт турсан баг. Тэр бол мэдээж нэлээд бас үр дүнтэй байсан гэж ойлгож байсан. Тий, энд бас манай хоёр газар хамтран зохион байгуулж байгаа. Тэгэхээр яг иргэдэд ямар өөр нөлөө очих вэ гэж харах юм бол ер нь хөдөө орон нутагт нэг 9000 гаруй хүүхдүүд шалгалт өгөхөөр сумын төвөөс аймгийн төв рүүгээ 2 удаа ирж очдог. Өөрөөр хэлбэл эхлээд ерөнхий шалгалтаа өгөх гэж ирнэ. Дараа нь 14 хоногийн дараа ерөнхий шалгалтынхаа хариуг авах гэж ирдэг. Тэгээд энэ одоо судалгаагаар нэг өрхөөс нэг энэ 200 орчим мянган төгрөг гардаг юм байна гэсэн судалгаа бол гарсан байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаа нэг болно гэсэн. Өөрөөр хэлбэл нэг удаа ирлээ ерөнхий шалгалтаа өглөө энэ шууд засалтын технологиор сургалтын шалгалтын материалуудыг засаал тэр өдөртөө хүүхдүүд ер нь ямар хэмжээний оноо авчваа гэдгээ шууд мэдхээр юм боломжтой байгаа. Өнгөрсөн хавар бид нар эхлээд олимпиадууд дээр туршсан. Тэгээд нэг 100 гаруй хүүхдийн материал 200 хүүхдийн материал бол ерөөсө 3-4 минутанд л засагж байсан. Сая 2 аймагт туршсан ер нь үр дүнгууд нь нэлээд өгж байгаа учраас эх жил одоо 12 дахь ангийн хүүхдүүд маань эсэлтийн ерөнхий шалгалтаа яг энэ технологиор өгнө гэсэн үг ээ. Нэлээд онцлогтой болох байна. Газар дээр нь дүнгээ мэдэх боломжтой гэсэн. Шууд ингээд дараа нь мэдэх боломжтой. Тэгээ дараа нь бол хэмжээс чусан оноо гарна. Тэгээд жигсэн шүү. Тэгээд жигсаалт гарна. За нэвтрүүлэгт маань бас багш нарын төлөө хүүхдүүдийн маань сурагчдын төлөө байгаа учраас бас асууж тодруулах зүйл байвал та бүхэнд бас электронч чөлөөтэй байгаа шүү. Тодруулах зүйл байвал асуух боломж байгаа. За мөн одоо Монголын оюун ухааны активын захирал Хатанбаатар санд сургуулийн захирал инх мөн нар байгаа. Тэгээд бас оюутан хүүхэд багчууд маань зуныхаа амралтыг бас үр дүнтэй өнгөрүүлдэг юм шүү. Олон улсын олимпиадад оролцдог юм шүү гэдгийг бас эдний бас хүүхдүүд байгаа. Тийм учраас бас тэр тухайга бас манай үзэгчдэд та бүхнийг бас ярих бахаа гэж бодож байна тийм. За юуны өмнө бас эрдэмтэн багш нартаа, эрхэм сурагч оюутан, за цэцэрлэгийн хөрхөн дүү нартаа хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргье. Хүүхдүүд маань бас яг энэ зуны хугацаанд бол өөрсдийгөө хөгжүүлж нуугдмал тэр авьяасаа нээж илрүүлж цааш нь хөгжүүлж бас зуныг үр бүтээлтэй өнгөрүүлсэн байгаа болов. Нэг үеуд бол бас сургалтын төв дугуулн секцүүд маш ихээр болсон. Тэгээд манай байгууллагын хувьд бол мөн ялгаагүй одоо маш олон хүүхдүүдийг энэ зуны хугацаанд бас сургаж хөгжүүлсэн байгаа. Тэгээд энэ шалгарсан хүүхдүүд маань бас олон төрлийн тэмцээн уралдаанууд дотооддоо мөн одоо олон улсын тэмцээн уралдаанууд бол оролцоод явсан. За тэгээд хамгийн сүүлийн жишээ маань одоо хэдхэн өчигдөр манай баг тамирчид одоо 20 хүний бүрэлдэхүүнтэйгээр Солонгос улс орны ус мөл өчигдөр ирсэн. За тэгээд энэ сайхан тэмцээнд одоо гайхалтай амжилтыг гаргасан. Тэгээд энэ тэмцээнд нийт 90 медалийн одоо 72 медалийг хүртэж багаараа одоо үнэмлэхүй ялалт байгуулсан. Тэгээд энэ дээр бас дэлхийн 9 дээд амжилтыг бас шинжилэн тогтоосон нь үнэхээр сайхан үйл явдал боллоо. Тэгээд
яг одоо энэ танаа телевизийг бас ашиглаад энэ хүүхдүүдээ за гэр бүлийнхэнд нь бас баярлсан талархснаа илэрхийлээ. Мөн одоо энэ хүүхдүүдийн маань арын албан болж байдаг. За одоо маш сайн хөгжүүлж байдаг энэ багш ажилтнуудаа бас ингээд талархснаа илэрхийлье. Сургууль нээж байгаа гэсэн тийм жилээс сургууль нээж байгаа гэсэн үү те актив дээр тий. Энэ сургууль маань одоо 24 хүүхэдтэй бага сургууль байна. Одоо зөвхөн 1-р ангиас одоо энэ сургууль төвлөрөл ажиллагаа явуулна. Тэгэхээр бас бид нэр энэ дээр өөрсдийн нэг зорж хүсэж байгаа нэг тодорхой хэдэн энэ хөтөлбөрүүдээ бас энэ сургууль дээр амжилттай бас хэрэгжүүлээд явах болов уу гэж бодож байгаа. За баярлалаа. Улаанбаатар захирлын үгэн дээр нэмээд хэлэхэд энэ жил бол Монголын хүүхдүүд бол маш их үнэлэхгүй амжилтыг үзүүлж байгаа. Олон улсын математикийн олимпиадад анх удаа Монгол улс явсан бүх хүүхэд нь багаараа медаль хүртсэн, бүгд медаль хүртсэн, нэг мөнгө 5 хүрэл медаль хүртсэн. За физикийн олимпиад одоо манай анги мөнх захирал байж байгаа. Мөнгө хүрэл медаль хүртээд ирлээ. Химийн олимпиад 2 хүрэл медаль, биологийн олимпиад олон улсын олимпиадаас 2 хүрэл медаль хүртээд ирлээ. Тун утгагүй өнөө маргаашгүй олон улсын мэдээлэл технологийн олимпиадад манай хүүхдүүд бас явцсан. Эндээсээ бас бид нар тодорхой амжилтуудыг хүлээж байна. Тэгэхээр Монгол хүүхдүүд ямар чадaltaй, чадамжтай ийм байгааг бас дэлхийд таниулж чадж байгаа. Ой тогтоолт те Сарбан сампин гэдэг маш олон төрөл дээр манай хүүхдүүд бол амжилт гаргаж байгаа бас хэлэхэд таатай байна. За энэ хүн захирал хичээлийн жилд шинэ нийт сурагчид багш нар эцэгчүүдтэй ариун дүргий. Тэгээд энэ 100 бас бид бас үр бүтээлтэй сургууль дээр бас зуны сургалтад өнгөрөөсөн. Тэгээд хиймэл оюун ухааны сургалт мөн одоо блок програмчлалын хичээл гэдэг энэ олон төрлийн техник электроникийн эрхлэлтгүй ашиглаад ингээ хүүхдүүдийг бас одоо олон төрлийн асуудлыг зохиц асуудал шийдэх чадвар тэгээд бас энэ дизайны сэтгэлгээ мөн одоо лог сэтгэлгээ гэдэг энэ олон төрлийн чадваруудыг бас сайжруулах юм сургалтуудыг бас хийсэн байгаа. Тэгээд энэ сургалтуудаас үндсэн нөгөө сургалт хичээлийнхаа хөтөлбөрт бас оруулаад явах төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд ер нь бас энэ ирээдүйн одоо боловсон хүчин 2030 оны дэлхийн эдийн засгийн форумыг гаргасан тэр юугаар бол судалгаагаар бол хүүхдүүд бас энэ зохиц асуудлыг шийдэх чадвар, лог сэтгэлгээ мөн одоо төрөл бүрийн ур чадварууд бол шаардлагатай гэж гарсан байгаа. Тэгээ энд нь одоо хүүхдүүдэд бэлдэж цааш нь бас сургахыг гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Одоо энэ 1-р ангид орж байгаа хүүхдүүд маань одоо 30 онд төгсөх юм билээ. Тэгээ яг л одоо яг тэр 2030 онд төгсөхэд ямар ур чадвар, ямар мэдлэгүүд одоо шаардлагатай гэдгийг л одоо бид нэр улс орондоо Монгол улс хүүхдүүдэд бас бэлтгэхээр одоо зорж ажиллаж байгаа гэж бодож байгаа. Баярлалаа. За тэгээд амжилт гаргасан хүүхдүүд маань төлөөл бас ирсэн байгаа тий. Сан сургуулийн. Намайг Барс хоёр гэдэг. Тэгээд сан сургуулийн сурагч. Тэгээд энэ жилийн 9-р ангийн улсын олимпиад болохоор зүгээр алтан медаль авсан. Тэгээд манай сургуулиас зөндөө олон хүүхдүүд олон улсын олимпиад явсан физик, хим. Тэгээд энэ жил химийн улсын олимпиадаас манай 12 дахь ангийн нэг ах хүрэл медаль авсан байгаа. За баярлалаа хүүхдүүдээ сургуулийн амжилт хүсье. Өөр багш нар маань байгаа, сургуулийн захирлууд байгаа, бас асууж лавлах хэлэх зүйл байвал та бүхэнд бас микрофон чөлөөтэй байгаа шүү. За тэгээ Монгол Улсын засгийн газар бас 9 сарын 1-ээс багш нарын цалинг тодорхой хэмжээгээр бас нэмэгдүүлж байгаа шийдвэр гарсан. Тэгэхээр энийг бас яг яамны хүмүүсийн учраас яг ямар багш нарыг яаж нэмэгдэж байгаа гэсэн бас энэ удаагийн цалингийн шинжилгээг бас телевиз үзэж байгаа үзэгчдэд тайлбарлаж өгөөч тийм. Боловсрол сонирхолтой спортын яамны сайд, за хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд хамтраад ер нь бол энэ боловсролын салбарт ажиллаж байгаа багш ажилтаа албаагчдын одоо ажлын ачаал хариуцлага гэдэг тодорхой зүйлүүд дээр ажлыг үнэлгээ хийх юм ажлын хэсэг бид нар байгуулсан. Тэгэхээр ер нь бол манай салбарт ер нь яг аль чиглэлийн багш нар ямар ачаалтаа ажилдгийг, ямар хариуцлага үүрдгийг ингээд ямар ёс зүй гэдэг ингээд бүх л чиглэлээр нь бид нар судалгаа гаргаад ингээд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтайгаа хамтраад ажиллаж байна. За энэ жил бол одоо 9-р сарын 1-ээс эхлээд яг энэ боловсрол соёл шинжилгээ спортын салбарын 74911 одоо ажилтан албаа хаагчдын цалин 8%-аар өснө. За үүн дээрээ зэрэгцээд яг одоо цэцэрлэгийн багш гэдэг өглөө 7-оос орой 7 хүртэл өдөрт 10 цаг ажилладаг. За бага ангийн багш гэдэг хамгийн өндөр ачаалтаа одоо юу гэдгийг олон хүүхэдтэй ажилдаг энэ багш нарын хувьд дээрээс нь тусгай хэрэгсэлтэй боловсролын багш нарын хувьд бол цалингийн одоо зэрэглэл дээр одоо цалингийн сүлжээн дээр өөрчлөлт оруулаад нэг шатлал дахиад үүн дээрээ дахиад 8% ийм нэмэгдэл авах ийм
одоо боломж бүрдэж байгаа. Монгол Улсын засгийн газраас бол энэ шийдвэрийг бол 9-р сарын 1-ээс өмнө нийт багш нартаа бол гаргаж өгсөн байгаа. За бас таагүй мэдээ байна. Нэгэнт одоо бас өнөөдөр баярын дугаар боловч багш нар маань 9 сарын 3-нд одоо хичээлээ хийхгүй ажил хайнаа гэсэн мэдээлэл Монголын үйлдвэрчний нэвэл мэдэгдээд байгаа. Тэгээд энэ бол яг одоо яамны зүгээс бас багш нартай ч юм үйлдвэрчний нэвэлтэй уулзж байгаа зүйл байгаа юу? Үнэхээр одоо маргааш хичээл хийлэн нээлттэй хийхгүй 9 сарын 3-наас багш нар маань ажил хаяа ч юм уу хичээлээ заахгүй тийм зүйл байх уу? За өнөө өглөө 8 дугаар сарын 31-ний өглөөний 10 цагт за Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний хорооны дарга Батцорог тэргүүтэй албаны хүмүүсийг боловсрол шинжилгээ ухааны спортын сайд аль биесээр хүлээж авч уулзлаа. За мөн энэ холбооноос аль биесний шаардлагыг бол сайдад тавьсан. За энэ шаардлагатай холбоотойгоор хоёр тал бие биедээ байр сууриа илэрхийлээд за 2018 оны 12 сарын 31 гэхэд бид нар одоо ямар одоо зүйл заалт багш нарынхаа бодит орлогыг нэмэгдүүлэх, нийгмийн баталгааг сайжруулах чиглэлээр за магадгүй энэ бодит орлогыг нэмэгдүүлэхэд саад болоод байгаа ямар дүрм журмыг бид нар шинжлэх ёстой вэ? Цаашлаад цалин нэмэгдүүлэх чиглэлээр ямар байр суурьтай хамтарч ажиллах ёстой вэ гэдэг дээр бол тодорхой ойлголт төрээд за 9 сарын 3-нд бол одоо Монгол Улсын хэмжээнд сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын салбарт хичээлийн үйл ажиллагаа сургалт хүмүүжлийн үйл ажиллагаа бол хэвийн үргэлжлэнэ. За Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны 25 дугаар зарилгын дагуу 9-р сарын 1-ний их хэлний өдөр болгон зарласан байдаг. За энэ их хэлний өдөртэй холбоотой боловсролын хүрээлэнгээс бол энэ их хэлний өдөр эцэгчүүдтэй за хүүхдүүдтэй ямар мэдээлэл өгөх чиглэлээр бол сургалтын хөтөлбөр төлөвлөгөөг бол гаргаад бүх аймаг нэгэн боловсрол соёлын газар ерөнхий боловсролын сургуулиудаа хөргүүлчихсэн байгаа. 9-р сарын 3-ны эхний цагийн хичээл их хэлний цагаар эхлэхээр ингэж бүх үйл ажиллагаа төлөвлөгдөж зохион байгуулагдсан байгаа. За яам одоо үйлдвэрчний нэвлийн байгууллага одоо уулзаж ойлголцод хүрсэн гэсэн үг дээ. Өнөөдрийн хамгийн бас таатай мэдээ байна гэж ойлгож байна. За баярлалаа. Дараагийн бас асуултыг амар жаргалан дараад ярив. Бас одоо таагүй мэдээ яваад байгаа. Одоо Монгол Улсын их сургуулийн жишээлбэл оюутан залуус багш нарын хооронд маргаан үүслээ, төлбөр нэмэгдлээ гэдэг ч юм уу жагсаал явагдаад байна. Тэгээд энэ тал дээр бас асуудал шийдэгдэж байгаа юу болж байгаа та мэдээлэл өгөөч. Тэгэхээр Монгол Улсын их сургуулийн оюутны төлөөлөлтөд бид уулзсан. За оюутны төлөөлөл маань өөрөө бас их сургуулийнхаа удирдах зөвлөлийн төлөөлөлтөд уулзсан байгаа. Тэгэхээр ер нь ихтэй сургуулийн төлбөрийг нэмэх тал дээр хүмүүс бас янз бүрийн байр суурьтай байгаа. За сургалтын төлбөрийг нэмэх эрх нь болохоор тухайн сургуулийн удирдах зөвлөлтөд байдаг. Удирдах зөвлөлийн төлөөлөлд нь төрийн одоо төлөөллөөс гадна сургуулийн багш нар тухайн сургуулийн төгсөгчид оюутны төлөөлөл байдаг. Ингээд хавар манай сургуулиуд ер нь одоо оюутныхаа холбоогоор дамжуулаад оюутан залуусуудаас санал авсан байсан. Энэ үндсэн дээр удирдах зөвлөлөөр асуудлыг шийдэгдэг. За тухайлах юм бол би өөрөө шинжлэх ухааны технологийн их сургуулийн удирдах зөвлөлд бас байдаг л да. Тэгэхээр энэ шинжлэх ухааны технологийн их сургуулийн оюутнууд бол манай сургуулийн одоо үнэхээр одоо материалын зардал их шаарддаг, орчин нөхцөлөө сайжруулах хэрэгцээтэй байгаа гэдгийг ойлгоод 21%-аас илүүгүй нэмэрээ гэсэн одоо ийм саналуудыг оруулж ирсэн байх жишээ нь. Тэгэхээр сургууль болгон ийм байдлаар ажилласан. Манай яамны зүгээс хийж байгаа ажил бол ер нь энэ сургалтын төлбөрийн нэмэгдлийг яг юунд зарцуулах гэдэг нь гэдэг дээр нэлээд хяналтуудыг тавьж байна. За нөгөө талаасаа болохоор бид нар ихтэй сургуулиудаа чанартай боловсролын үйлчлэгээ явуулах шаардлагуудыг тавьж байгаа. За энд юуны төрөн сургалтын чанарын амжилт бол бас багшаас хамаардаг учраас багшаа бид нар хөгжүүлэх шаардлагатай байна. Сургалтын орчноо яг оюутан залуучууд маань идэвхтэй суралцаж чадхаас тийм орчнолоо бий болох хэрэгтэй. Бид бүхэн сонсож байгаа шүү дээ. Жил болгон ихтэй сургуулийн төгсөгчид дипломтой боловч ажлын байрны эрэлтэд нийцэхгүй байна гэдгээд энийг нийцдэг болохын тулд яг практик бодит ур чадварыг суулгах тэр орчныг бүрдүүлэх тал дээр л ажиллаж байна. За одоо энэ чиглэлээр сургуулиуд маань оюутнуудаа бүгдээрээ хүлээж аваад одоо ямар зарлаа юунд зарцуулж байна вэ гэдэг дээр энэ 7 хоногт эх 7 хоногт бас уулзалтууд тавлагдсан оюутан залуучуудаа мэдээллүүдээ өгч байгаа. Ер нь ийм хувийн хөгжлийн олон ихтэй сургууль байх шаардлага байна уу? Багасах боломжгүй мүү гэсэн бас тийм гомдол иргэдийн зүгээс хэрдэг те. Бид их сонио статистиктэй бол 3 сая хүн мөртлөөсөө 100-аад ихтэй сургууль үйл ажиллагаагаа явуулж байна. За энэ сургуулиудын тоог механикаар цөөлнө гэхээсээ илүү тэнд явж байгаа сургалтын үйл ажиллагаа чанартай байна уугүй гэдэг дээр бид хяналт тавьж байна. Өнгөрсөн хичээлийн жилд 18 сургууль хяналтын үйл ажиллагаа хийгээд 5 сургууль одоо цаашид сургалтын үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй байна гэдгээр тусгай зөвшөөрлийг нь цуцлсан. 5 сургууль бусад сургуультай одоо нэгдсэн байж байгаа. За 5-6 сургууль бид нар хугацаатай үүрэг даалгавруудыг өгсөн. Энэ хичээлийн жилд ч гэсэн бид нар энэ үйл ажиллагаагаа цааш нь үргэлжлүүлж явуулна. За
Энэ хичээлийн жилд илүү гүнзгийрүүлээд ижил төрлийн хөтөлбөрөөр сургалт явуулж байгаа сургуулиудын хооронд чанарын одоо ялгаа байна уу гэдэг дээр ийм хяналтын одоо шинэ одоо үнэлгээний гормоор бид нэр ажиллахаар зэгч байна. За дээрэс нь ер нь энэ бас нэг өөр талаас нь хэрвээ бид өөр өнцгөөс харж үзэх юм бол дэлхийд даяар ямар хүмүүсийн хэрэгцээ өсөж байна вэ гэдээ харахаар одоо ерөөсөө өндөр ур чадвартай хүмүүсийн хэрэгцээ маш их өсөж байна. Тэгээд тэр дотроо манай улс шиг цөөхөн хүн амтай улс бол аль болох залуучуудаа илүү өндөр ур чадвартай болохын төлөө бас зорих ёстой. Дэлхийн нийтээр аж үйлдвэрийн 4-р одоо хувьсгалын үе буюу одоо мэдээллийн технологийн орчин үеийн дэвшилтэт технологиудыг ашиглаж чаддаг ийм иргэдэг бэлтгэх тал дээр явж байгаа учраас ихтэй сургуулиуд маань үйл ажиллагаагаа илүү сайн чанаржуулах энэ дээр нь одоо бид төрийн зүгээс дэмжих, санхүүжилтийг нэмэгдүүлэх, оюутны төлбөрийн болон тэтгэлгийн үйлчилгээнүүдийг үзүүлэхээр ийм төлөвлөлтүүд хийж байгаа. Амар зандараас нэг зүйлийг тодорхойлоод иргэд их сонирхт юм а зүгээр асуудгийн гомдол их гаргадаг хүмүүс мэддэг бах. Монгол Улсын их сургууль чинь яг Монгол Улсын их сургууль юм уу? Монголын үндэсний их сургууль гэдэг бас сургууль байна. Хувийн сургууль энэ ч одоо яг Монгол Улсынхны үндэсний их сургууль юм уу гэд төөрөгдүүлж оюутын инсүүлдэг гэдэг ч юм уу ингээд тэр нэг нэрний ч юм уу энэ сургуулийн зүйл байгаад байдаг. Энийг одоо яам мэдээ татан буулгаад ч юм уу ингэх боломж байдаггүй юм. Энэ ямар очиртай байд юм бэ? Үнэхээр бодит байдал дээр тийм зүйлүүд байна. За Монгол Улсын их сургууль гэдэг бол өөрөө 75 жилийн түүхтэй үндэсний том одоо ууган сургууль. Энэ сургуулиас одоо манай өнөөдрийн сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа төрийн өмчийн сургуулиуд бүгд одоо үүсэж гарсан түүхтэй. За үндэсний их сургуулийн Монголын үндэсний их сургуулийн хувьд бол одоо 2015 онд шиг санаж байна. Одоо энэ нэрийг ингэж үндэсний гэдэг тодтогтолтойгоор яг хууль дүрм журмынхаа дагуу авсан гэсэн ийм тайлбаруудыг бас өгдөг. За тэгээд энэ сургуулийн удирдлагуудтай уулзахаар бид нар яг боловсролын үйл салбарт маркетингийн одоо үйл ажиллагааг хэрэгжүүлж байна гэсэн тайлбаруудыг бас өгдөг байгаа. Тэгэхээр манай иргэд энэ дээр бас маш их хариуцлагатай хандмаар байгаа. Яг таны хүүхдийн сурахыг хүсэж байгаа сургууль Монгол Улсын их сургууль уу, Монголын үндэсний их сургууль уу гэдэг дээр иргэд маань бас их хандмаар байна. За нөгөө талаасаа гэхээр энэ эдгээр сургуулиудын аль аль сургуулийнхын үйл ажиллагаанд манай яамны зүгээс хяналтын үйл ажиллагаануудыг явуулсан. За энэ үйл ажиллагаа бас цаашид үргэлжлэн явхаар байна. Одоо юу гэдгийг яам тим ирэх мэд байхгүй юу? Татан буулагч юм уу нэрийг авчих гэх одоо тэр. Ер нь энэ шүүхтэр процесс маань явсан шүү дээ. Одоо баярын өдөр ийм юу яриад хаа за Монгол энэ сургуулиуд өөрсдөө нэрнийхээ асуудаар одоо шүүхийн байгуулгаар журмынхаа дагуу явсан байгаа. За нийслэл одоо 3 ээлжээр хичээлж байгаа сургуулиуд маань хэр зөөрч ин багасч гин үү? Энэ жилийн тухайд яг ямар байгаа вэ? Өнгөрсөн хичээлийн жил 2016-аас 17 оны хичээлийн жил эхлээд 34 сургууль 3 ээлжээр хичээлж байсан. Энийг бас үе шаттайгаар бууруулах арга хэмжээ, цогц арга хэмжээ, хөрөнгө оруулалтын ажил, удирдлага зохион байгуулалтын ажил тэг хийсний үр дүнд бол өнгөрсөн хичээлийн жил дуусахад бол 19 болж буурсан байсан. За тэгэхээр одоо яг одоо надад байгаа одоо яг тоо мэдээгээр бол яг энэ жилд хэд болно гэсэн бол тоо мэдээ байхгүй. 9 сарын 1-нд яг сургуулиуд маань эсэлтээ одоо өнөөдөр зарим дуусаагүй явж байгаа. Дуусаад авахаар одоо хэдэн сургууль нийслэлийн хэмжээнд 3 ээлжээр хичээлэх вэ гэдэг нь бол тодорхойлох. Тэгээ улсын хэмжээнд бол энэ жил нэг урьдчилсан бидний судалгаа авахд бол нэг 38 сургууль 3 ээлжээр хичээлэх нэ гэсэн ийм тооцоо гарч байгаа. Үүний 26 нийслэлд 12 нь хөдөө орон нутгад. Хөдөө орон нутгийн нэг 7 аймаг дээр 3 ээлжийн асуудал үүсэх юм шиг байна. 7 аймгийн 12 сургууль дээр 3 ээлжийн асуудал. За нийслэлийн хэмжээнд нэг 226 бүлэг сургуулийн нэг 205 бүлгийн 8500 орчим хүүхэд бас энэ 3 ээлжээр хичээлэх юм нөхцөл байдал үүсэж байгаа. За энэ нь болохоор 3 сургууль нэлээд хотын төвд байршилтай томоохон 3 сургуулийн барилгыг нурааж шинээр байрлаж байгаатай холбогдуулаад үүсэж байгаа 3 ээлжүүд байна. Дээрээс нь 2018 онд бол Монгол Улсын засгийн газар боловсролын салбартаа үр дүн байгаагүй маш их том бүтээн байгуулалтыг эхлүүлсэн. Тэгэхээр энэ нь бол 2000 энэ бүтээн байгуулалтын ажлуудын төсөв бол 2018-19 онд одоо хуваарлагдсан байгаа. Тэгэхээр 18-аас 19 оны хичээлийн жилийн бүтээн байгуулалтын ажлууд яваад 19 он гэхэд бол ер нь улсын хэмжээнд өргөтгөлөө шинээр буулгаж барьж байгаа сургуулаа шинээр эхлүүлж байгаа сургуулаа ингээд цэцэрлэгээ тооцоод үзэх юм бол ер нь бол нэг 38,000 орчим суудал за нэг 20 орчим мянган хор цэцэрлэг дээр шинээр бий болно. Тэгэхээр одоо яг одоогийн төвшөндөө бол бид нар үүсэт байгаа хэрэгцээгээ бол энэ одоо тоогоороо бол харьцангуйгаар хангаад ачаалаа жигдэрүүлээд 2 ээлжинд шилжих ийм бүрэн хэрэгцээ энэ дээр бол харагдаж байгаа. Гэхдээ бол хүн амын тоо жил ирэх тусам өсөн нэмэгдэж байгаа гэдгээ бас бид нар харгалзаж үзээд энэ хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлаа бол жил болгон идэвхжүүлж төлөвлөж явахгүй болохгүй нэ л гэдэг нөхцөл
болж байгаа. Дээрээс нь хот хөдөөгийн ялгаатай байдал төвлөрөлтөй холбоотой төвийн сургуулиуд ялангуяа аймгийн төвийн сургуулиуд нийслэлийн сургуулиуд дээр ачаал их авах ийм хандлага гарч байгаа. Хөдөө орон нутгийн дотор байрнууд бүгд одоо хүүхдээ авахд бэлэн үү? Хүүхдийн хувьсах зардал гэж ярьдаг нэмэгдсэн зүйл байх юм. Тий. Ер нь бол 2016 онд хувьсах зардал нэг шинжлэгдсэн. Одоо бид нар 2019 оны төсөв дээр бас энэ хувьсах зардлыг яг энэ одоо аргачлалын дагуу шинээр тооцоод ингээд 2019 оны төсөвт бол өргөн барьчихсан байж байгаа. За ер нь бол сая би хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт ирсэн Монгол Улсын хэмжээнд бас 19 дотор байрны барилга шинээр баригдаж байгаа. Энэ дээр бол бид нар 2000 орын дотор төвчөнд бий болно. Ер нь цаашдаа хөдөө орон нутгийн сумын сургуулиудын дотор байрны орчин нөхцөлийг сайжруулах чиглэлээр бол олон улсын донор байгууллагатай нэлээд идэвхтэй хамтран ажиллах юм хэрэгцээ шаардлага байгаа. Яагаад тэгэхээр бид нар бас 12 жилийн тогтолцоо шилжээ 6 настай хүүхдүүдийг авдаг боллоо. Энэ бага насны хүүхдүүдийн дотор байранд ирж амьдрахад энэ дотор байрал яг 2 дахь гэр нь байх хэрэгтэй. Айдасгүй, аюулгүй тэг бүх орчин нөхцөл хангагдсан байх учраас энэ дээр бол бид нар дотор байрны чанарыг сайжруулах төслүүдийг бол идэвхтэй хэрэгжүүлж ажиллаж байна. Тэгэхээр энэ хичээлийн жилийн гол зорилго бол нэг суралцагч бүрийн сурлагын чанарт ахиц гэсэн тийм гол зорилттой байгаа. Тэгэхээр одоо энд гол анхаарлаа хандуулах багш нар байгаа, маш олон багш нар байгаа. Багш нарт яг нэг бүрчлэн яаж одоо анхаарах вэ? Одоо цалин тодорхой хэмжээг нэмэгдлээ гэснээр энэс цаашид гэсэн үе шатаа нэмэгдэнэ гэж байгаа. Тэгээ ер нь бол яг багш нарын тухайд бас нийгмийн асуудал нь ч юм анхаарахад яам одоо яг юу хийж байгаа вэ? Юу төлөвлөж байгаа вэ гэдгийг бас олон багш сургууль хүмүүжүүлэгч банд сонирхож байгаа бах тийм. Тэгээ ер нь 2018 оны 8 дугаар сард бид нар 6-аас 7 төрлийн зөвхөн ерөнхий боловсрол дээр ихэд сургалтуудыг зохион байгуулж үндэсний хэмжээнд 800 гаруй сургагч багшийг бэлтлээ. Энэ 800 багшаараа дамжуулаад бид нар давхарцсан тоогоор 20 гаруй мянган багшд хүрч ажилласан статистик тоо гарч. Тэгэхээр ер нь бол яг ерөнхий боловсролын салбарт ажиллаж байгаа энэ 29 мянган багшийн 20 гаруй мянган ямар нэг байдлаар шинэ сургаг мэдээлэл авчихсан. Өөрөө цаашаа одоо орон нутгийнхаа төвшөнд, сургуулийнхаа төвшөнд энэ олж авсан мэдлэг мэдээлэл түгэх ийм боломжтой болох төвшөнд нь ингэж ажилласан. Өөрөөр хэлбэл хөдөлмөр эрхлэх ур чадварыг сайжруулах төслийн хүрээнд математик, физик, хим, технологийн багш нарын мэрэгжлийг сайжруулах, одоо мэрэгжлийн чиг баримжаа олгох, сургалтын чиг баримжаа олгох, тэгээд эрүүл мэндийн сургалт, за хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ажиллах, за бага насны хүүхдийн унших чадварыг сайжруулах гэх мэтлэн ийм сургалтуудыг зохион байгуулсан. За ер нь бол багшийн хөгжлийг дэмжих тухай хууль батлагдж байгаатай холбогдуулаад багш нар ч гэсэн маш олон эерэг залтууд орж байгаа. Жишээлбэл 1-ээс 2 дугаар анги дээр туслах багш ажиллаж болохоор, за ачаал өндөртөө 44-өөс дээш бүлэгтэй одоо багш нар дээр туслах багш ажиллаж болохоор, за сургуулийн нийт хувьсах зардлын 2% багшийн хөгжилдөө зохицоон байгуулахаар Монгол Улсын засгийн газар 5 жил тутамд багшийн хөгжлийн хөтөлбөр баталж хэрэгжүүлэхээр гэдэг ч юм уу ингээд. За мөн дээрэс нь энэ багшийн ажлыг үр дүнд суурилсан урамшуул болгох. За бас багшийн мэрэгжлийн зэргийг хугацаанаас үл хамааран ур чадвар тэр одоо юу гэдгийг хариуцлага, сахилга бат тэр бүх мэрэгжил ур чадварт нь тааруулж хугацаанаас үл хамааран нэмэгдүүлэг байх гэх мэт олон эерэг ийм нааштай заалтууд орж байгаа учраас ер нь бол энэ багшийн хөгжлийг дэмжих чиглэлээр бид нар нэлээдгүй тийм ахицтай ийм хичээлийн жил байна гэж ингэж харж байгаа. За баярлалаа. Бидний нэвтрүүлгийн маань цаг дуусах шиг хандж байна. Тэгээд оролцогчдоос маань асууж тодруулах, хэлж ярих зүйл байгаа лөө. За байхгүй бол тэгвэл нэвтрүүлгээ өндөрлөе. Тэгээд та бүхэд тус тусад нь бас үг үлдээ. Тэгээ миний асуугаагүй мөн одоо бас бидний үзэж байгаа нийт телевиз үзэгчтэй Монголын ард түмэндээ хэлэх үг байгаа ах. Тэгээ та бүхний үгээр нэвтрүүлгээ өндөрлөе. За. Тэгэхээр энэ хичээлийн жилд бол бас сургуулийн нэг боловсролын байгууллагын хувьд бол орчны стандартын зөвлөмжийг боловсруулсан байгаа. Тэгэхээр нөгөө бага насны хүүхдийн хувьд бол цэцэрлэг, түүхт харах үйлчилгээнд ер нь ямар ч төрийн болон төрийн бус байгууллагад ингээд үйл ажиллагаа цэцэрлэгт хамрагч байгаа хүүхдүүд ямар ч байсан аюулгүй, ээлтэй, хүртээмжтэй юм орчинд одоо суралцах нөхцөл боломж бүрдэж байна гэж үзэж байна. Түүнээс гадна бид нэр цэцэрлэгийн барилгыг бол нэмэгдүүлж байна, хүртээмжийг сайжруулж байна. Гэхдээ түүний цаана бол чанар байх ёстой, тийм үйлчилгээний чанар байх ёстой. Тэгэхин тул бид нэр эргэцэн бичиг баримтуудаа шинжилээд бага насны хүүхдийн хөгжилд ямар ахиц дэвшил гарч ийн гэдгийг бас үнэлгээний журам гаргах гэж байна. Мөн одоо тэнд сургуулийн өмнөх боловсролын байгууллагад ажиллаж байгаа цэцэрлэгийн эрхлэгч, арга зүйч одоо холбогдох хүмүүсийн ажлын байрны тодорхойлтыг бас шинжилэх гэж байна. Бас үйлчилгээний стандартыг одоо зайлшгүй сургуулийн өмнөх боловсролын байгууллагад байх шаардлагатай юм а гэж үзэж байгаа. Тэгээ удахгүй болох хичээлийн шинэ жилийн баярыг мэндийг хүргэж байна. За тэгэхээр мэдээж Монгол Улсын засгийн газар багш нарынхаа нийгмийн баталгааг сайжруулах, цалин төсвийг үе шатаа нэмэгдүүлэх чиглэлээр арга хэмжээ аваад ингээд ажиллаж байна. Тэгэхээр нийт багш нар маань бол цаашдаа энэ 2018-аас 19 оны хичээлийн жил, за энэ 18 оны энэ 9, 10, 11, 12 дугаар сар, тэгээд 19 он, 20 он гэхэд бол багш нарт маань одоо яг энэ ажиллаж байгаа
ажлын ачаалал, хариуцлагатай тохирсон ийм цалин урамшуул авдаг энэ зүйл бол үе шаттай ингээд шийдэгдээд явна гэдэг дээр бас салбарын яамд ажиллаж байгаа хүмүүсийн хувьд за яг энэ бодлогыг одоо шат шатанд нь холбогдох яамтай ярилцаад явж байгаа ажлын хэсэгт ороод ажиллаж байгаа хүний хувьд бас ингээд хэлэхэд таатай байна. За энэ нь бол бүх зүйл одоо чанарт суурилах ёстой. Чанартай боловсрол бол бидний ирээдүйн гол баталгаа байна. За чанартай боловсролын цаана тогтвортой хөгжлийн асуудал яригдана. Тийм учраас энэ одоо ирэх хичээлийн жилүүд Монгол Улсын боловсролын салбарт дахиц дэвшил хөгжлөлийг авчирсан ийм жилүүд байх болтугай гэж ингэж бодож байна. За тэгээд нийт сурагчтай, багш сургууль хүмүүжүүлэгчтэй энэ боловсролын салбарт ажиллаж байгаа нийт ажилтан албан хаагчтай хичээлийн шинжилгээ мэндийг дэвшүүлж байна. За тэгэхээр энэ хичээлийн жилийн манай хүүхэд залуучууд бас юуны тухай бодох хэрэгтэй байна вэ гэхээр ер нь бид боловсролынхаа хуулинд багц хуулинд өөрчлөлт оруулахаар ажиллаж байгаа. Энд зөвхөн одоо боловсрол мэдлэг олгож чадж гэнэ үү гэдэг тийм зарчим дээр нэлээд явж исэн бол одоо хүүхэд залуучууд та бүхэн хэн бол төлөвшөх вэ гэдэг дээр одоо боловсролын хуулинд өөрчлөлт орж байгаа. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн мэдлэгээс гадна одоо ур чадвараар нь төлөвшил хандлагаар нь одоо нийгэм та бүхний хүлээж авдаг болж байгаа шүү. Тэгэхээр энд одоо өөрөө зөв төлөвшөлтэй байх, сурлагын төлөө хариуцлагатай байх, эрдэмтэн багш нар маань одоо энэ чиглэлд хүүхдүүдтэйгээ залуучуудтайгаа илүү сайн хамтарч ажиллана гэж ингэж бодож байна. Тэгээд чанарыг бид бас юугаар хэмжих вэ гэдгийг харах юм бол энэ жил 12 дугаар сургууль төгсөх гэж байгаа. Ер нь ерөнхий боловсролын сурагчид за одоо эцэг эхчүүд маань манай боловсролын магадлал итгэмжлийн үндэсний зөвлөлийн веб хуудасаар ороод ямар сургууль ямар одоо үнэлгээгээр үнэлэгдсэн юм бэ, хэдэн удаа магадлал итгэмжлэгдсэн юм бэ, аль сургуульд орвол би одоо ямар чанартай боловсрол эзэмшиж сайн сайхан амьдарч хийж бүтээж улс орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулж чадах нь вэ гэдгийг сонгож харахад бас энэ лавлгааг харж хичээлийн жилийн эхнээс ажлаа төлөвлөж амжилттай сайн суралцаарай гэж хүсье. Та бүхэнд хичээлийн шинжилгээ мэнд хүргэе. За нийслэлийн боловсролын салбар бол өөрөө Монгол улсын боловсролын салбарын талаас илүү